тодорхойлгын ярилцлага үзэгчдэд хүндийг хүрж байна. Тэгэхээр манайдын тодорхойлгын ярилцлаганд за Дархан Уулын аймаг дахь төрийн албаны зөвлөлийн салбар зөвлөлийн нарийн бичгийн дарга Лавжрал оролцож байна. Ингээд танд өдрийн мэдээ өргөе. За баярлалаа. Тэгэхээр төрийн албаны ерөнхий шалгалт ерөөхдөө зарлагдсан байгаа. Тэгэхээр энэ талаар эсвэл дэлгэрэнгүй мэдээлэл өгсөөр хэрэгтэй. За төрийн албаны зөвлөлийн анх дуур хуралдаанаар 21 оны төрийн албагч ерөнхий шалгалтын бүртгэлийн тавыг бол тодорхойлгосон. За ерөнхий шалгалтын бүртгэл маань 2021 оны 1 сарын 25-ны өглөө 9 цагаас за 2021 оны 2 дугаар сарын 25-ны 9 цаг хүртэл буюу яг сарын хугацаанд үргэлжлэн зохион байгуулагдана. За ерөнхий шалгалтанд бол хуучин жишгийн дагуу шалгалтанд бүртгүүлэх иргэд маань бол цахимаар орж материалуудаа бүрдүүлж ингээд яг сарын хугацаанд бүртгэлийг зохион байгуулахаар төрийн албаны зөвлөлөөс бол тавыг тодорхойлсон байгаа. За энэ чиглэлээр төрийн албаны зөвлөлийн салбар зөвлөлүүдэд мөн чиглэл өгсөн ажиллаж байна. За ингээд ерөнхий шалгалтын бүртгэл дуусаад тэрнээс хойш 3 сарын 12-ноос ерөнхийдөө нөхцөл байдалтай холбогдуулаад ерөнхий шалгалтыг Монгол Улсын хэмжээнд яаж зохион байгуулах вэ гэдгийг төрийн албаны төв зөвлөлөөс тэр шалгалтыг зохион байгуулах комиссээс ирсэн чиглэлийн дагуу ерөнхийдөө бол 3 сарын 12-ноос хойш зохион байгуулахаар төлөвлөлт ажиллаж байна. Хідэн ажлын байран дээр одоо хідэн тусгай шалгалт зарлагдсан байгаа юм лээ. За төрийн албаны салбар зөвлөлөөс ерөнхийдөө бол 2020 оны хэмжээнд 2020 оны 5 сараас хойш тусгай шалгалтыг төрийн албаны зөвлөлөөс өгсөн зөвлөмжийн дагуу ковидын үед бол нөө хэлбэршүүлсэн журмаар 5 удаагийн тусгай шалгалтыг зохион байгуулсан. За ингээд 2020 оны 11 сараас хойш бол төрийн албаны тусгай шалгалтыг төр зөксөөсөн байж байгаа. За 2021 оны 1 сараас эхлээд бол нийтдээ тусгай шалгалтыг зохион байгуулж байна. За салбар зөвлөлд өнөөдрийн байдлаар бол нийтдээ удирдах гүйцэтгэх туслах төвшмлийн нийтдээ 80-д сул орон тооны захиалга бол ирүүлсэн байж байгаа. Нутгийн захиргааны байгууллагуудаас. Тэгэхээр бид нар 2021 оны 1 сараас эхлээд бол нийтдээ эхний ээлжинд удирдах албан тушаалын 2, гүйцэтгэх албан тушаалын 28 гээд нийтдээ 30 орон тоон дээр тусгай шалгалтын зарыг бол төрийн албаны зөвлөлийн цахим хуудас болоод аймгийн цахим хуудсууд дээр мэдээллийг байршуулсан байж байгаа. За тусгай шалгалтын бүртгэл маань болохоор 2021 оны 1 сарын 26-ны өдөр яг энэ зарлагдсан байгаа 30 орон тоон дээр бол юун бүртгэлийг зохион байгуулна. За шалгалтыг 1 сарын 28-ны өдөр шалгалтыг зохион байгуулахаар ингээд төлөвлөгөөний дагуу ажиллаж байна. Тэгэхээр энэ За тусгай шалгалтын оронтойгоор нь задлаад үзэх юм бол нийтдээ удирдах албан тушаалтны 2 оронтой байгаа. За орон нутгийн өмчийн газрын дарга болоод за мэрэгжлийн эхлэлтийн газрын хилцээ дарга гэдэг ингээд удирдах албан тушаалтан дээр 2 сул оронтойны захиалга байна. За бусад одоо 28 гүйцэтгэх албан тушаалын 8-ын засаг даргын тав газраас ирсэн захиалгын дагуу 4 оронтой. За нийгмийн юунаас нийгмийн даатгалын хилцээс 8 оронтой. За мэрэгжлийн эхлэлтийн газраас 17 оронтой гэдэг ингээд нийтдээ 30 оронтойн дээр үлээг одоо 2021 оны 1 сард тусгай шалгалтыг зохион байгуулахаар ажиллаж байна. За ингээд бид нэр халдвар хамгааллын өндөр дэглэмдөр тусгай шалгалтыг зохион байгуулна. За одоо яг Дархан Уулын аймагт байгаа иргэдээсээ яаж авах вэ? За мөн одоо өөр орон нутгаас ирсэн иргэдээс шалгалтыг яаж зохион байгуулах вэ гэдгийг мэрэгжлийн байгууллагатай хамтраад ингээд зохион байгуулахаар төлөвлөд ажиллаж байгаа. За ингээд бид нэр 21 оны 1 сарын одоо 28-наас хойш үргэлжлүүлээд ингээд 7 өдрийн хугацаатай тусгай шалгалтыг үл зохион байгуулад ингээд 2020 оны 1-р улиралтай ямар ч хэлбэл байсан энэ ирсэн захиалгынхаа 100% гүйцэтгэлтэй бол тусгай шалгалтыг зохион байгуулад яаралтайхан шиг энэ нутгийн захиргааны байгууллагууд дээр үүсэт байгаа сул орон тог нөхөх юм төрлөгтэй ажиллаж байгаа. За төрийн албаа агчийн ерөнхий шалгалтын гол үндсэн зорилго нь бол ерөнхийдөө төрийн албаа агчийн нөөцийг бүрдүүлэх зорилготой байж байгаа. Тэгэхээр одоо яг 2020 онд бид нар дээр салбар зөвлөлүүд төр ерөнхий шалгалт тэг нөөц за тэг байгаа өнөөдрийн нөөц болоод за тусгай шалгалт зарлахад тулгамдаад байсан хит хит асуудал байсан. За энийг төрийн албаны зөвлөл хуралдаанаараа шийдвэрлэж одоо бид нарт үл чиглэл ирүүлсэн байгаа. За энэ нь болохоор нөө гүйцэтгэх ба түнтэй адилхах албан тушаалын одоо тодорхойлтон дээр тавигдах мэрэгшил туршлагын чадварыг бол сурлуулж өгсөн байж байгаа. За одоо яг төрийн албаны зөвлөлийн 2019-02 дугаар тогтоол дээр бол удирдах гүйцэтгэх туслах төвшмлийн албан тушаалтан дээр тавигдах тусгай шаардлагуудыг баталж өгсөн байгаа. Одоо жишээ нь туршлага дээр ихэд туслах төвшмлийн албан тушаал дээр 2 жил, за төвшмлийн албан тушаал дээр тэдэн жил мэрэгчлэрээ тэдэн жил гэх шаардлагуудыг тавьсан байсан бол за нөөцөд байгаа иргэдээс одоо яг энэ нутгийн захиргааны байгууллагууд дээр үүсэт байгаа сул орон тог нөхөхөд одоо яг энэ туршлагын шаардлагууд хангахгүй иргэд бүртгүүлэхгүй байх тохиолдол маш их гарсан. За ийм учраас төрийн албаны зөвлөл энэ шаардлагыг
арай хэлбэршүүлээд за 2020 оны 372 дугаар тогтоолын та хавсралтаар бол өөрчлөлт орсон байж байгаа. Жишээ нь одоо туслах төвшмлийн албан тушаалд, дис төвшмлийн албан тушаал дээр ажилтдах одоо нөөцд байгаа иргэд болоод төрөмжийн калбаагч маань заавал одоо нөөцлөх төвшмлийн албан тушаалд 2 жил ажилласан байх ёстой гэдэг шаардлагыг хүчингүй олгоод за туслах төвшмлийн албан тушаалд ажилласан бол давуу тал болно гэдгээр нь өөрчлөлт оруулж өгсөн байж байгаа. За мөн одоо нөгөө албан тушаалын тодорхойлтын тусгай шаардлагын мэрэгшил хэсэг дээр бас нэг гүлбэр байгаа. Тэр нь болохоор одоо нөгөө төрийн албан хаагчийг мэрэгшүүлэх богино дунд хугацааны багц сургалтанд заавал хамрагдсан байх ёстой гэдэг нэг шаардлага байсан. Бид нар дээр яг одоо нөгөө тусгай шалгалтыг зохион байгуулахад одоо нөгөө төрийн албан хаагч болоод нөөцд байгаа иргэд маань төдийлөө одоо энэ удирдлагын актаас бас зохион байгуулаад байгаа энэ сургалтыг сургалтанд суух боломж нь удаас хязгаарлагдмал байна. За нэгдүгээр энэ ковидын нөхцөл байдлаар холбогдлоод удирдлагын актаа сургалтаа одоо яг нөө төлөвсөн хэмжээндээ төрийн албан хаагчтай хүрэх чадахгүй байна. За цаашлаад нөөцөд байгаа иргэд маань бас энэ сургалтанд хамрагдаж чадахгүй байгаа юм нөхцөл байдлаа уялдуулад төрийн албаны зөвлөлөөс мөн одоо энэ аймгийн салбар зөвлөлөд чиглэл өгсөн байж байгаа. Тэгэхээр гүйтгэх ба түнтэй адилтгах албан тушаалтан дээр одоо тусгай шалгалтан дээр бүртгэхтэй. За энэ мэрэгшил туршлах хоёрыг харгалц үзээд за уян хатан байдлаа ингээд тусгай шалгалтыг зөвхөн байгуулах чиглэл өгсөн байж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ чиглэлийн дагуу нийтдээ энэ цахиалга ирүүлсэн удирд гүйцэтгэх албан тушаалтнууд дээр бол энэ шаардлагын дагуу зөвхөн байгуулна. За удирдах албан тушаалтны хувьд бол яг одоо төрийн албаны зөвлөлийн 2019 оны 02 дугаар тогтоолоор баталсан байгаа. Тэр шаардлагын дагуу зөвхөн байгуулахаар төлөвлөд ингээд заруудаа бүгдийн аймгийн цахим хуудас болоод төрийн албаны зөвлөлийн цахим хуудас, за салбар зөвлөлийн цахим хуудас тар цараа тавиад ингээд байршуулад ажиллаж байгаа. Тэгэхээр иргэд яг энтэй холбоотой бас асууж тодруулах зүйлээ бас ямар утсаар одоо холбогдож авах боломжтой юм бэ? За, төрийн албаны зөвлөлийн салбар зөвлөлийн 7037378. За, миний одоо өөрийн гар утас руу холбогдоод 9908456 дугаарыг утсаар холбогдоод одоо яг шалгалттай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг авах бүрэн боломжтой байж байгаа. Хайрлалаа. Ингээд ирэх юм үзэжтэй манай өдрийн тодруулга ярилцлага мэдрэгдэн өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.